болох битий бусдад саадуулж амьдраарай. Тэгээд баярлалаа. Юби комедигийн амраа байлаа. Тэгээд тэг нүгэр нөхрийнхөө хэмэртэй байлгыг бол тэр дайнд нь зүгээр хойш сүргэд бол явуулаач те. Өглөө 6 цагаас өмнөр л барамц. За дууг ингэж сонс. Утгыг ойлгох сонсоо. 20 жил та нар өстө ойлгоогүй явсан ш. Би хэллээ ш. Яад болох гэсэн нэрээ яа өстө. Махаа ич шээ. Яад болж яах гэж байна те. Юу гэдэг тийм амиг гой гой юм ярьдагтэй энэ Монгол улс одоо хамгийн ариун шудрах сайхан ааштай хүн болоод жагаа байна. Тийм шүү.